Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр манай де факто нэвтрүүлгийн зочноор Америкийн нэгдсэн улсад бүртгэлтэй STEEP гэж компанийг байгуулсан хадагтай Гэрэлмаа оролцож байна. Батчулууны Гэрэлмаа STEEP компани захирал. Гэрэлмаа нь Солонгосын шинжлэх ухааны технологийн ахсан судалгааны институтыг санхүүгийн математик ба менежментийн давхар мэрэгчлэр төгссөн. Магистрийн зэрэгээ Франц дахь Версалийн их сургууль Эко инновацийн менежментийн чиглэлээр дүүргэжээ. Суралцаж байхаасаа эхлэн доктортой хөгжил эдийн засгийн бодлого, санхүү, инновац болон корпорацийн засаглалын төслүүдээр ажилласан. STEEP компани 2015 онд Америкийн нэгдсэн улсад үүсгэн байгуулж, одоо хүртэл үйл ажиллагаагаа явуулж бөгөөд блокчейн гэх шин технологиг Монгол нэвтрүүлэхээр ажиллаж байна. За сайн байна уу та? Сайн байна уу та? За хоёулаа за эхлээд юм юм ярина. Эхлээд та STEEP Inc гэж компани тухай товч танилцуулчих. А тэрнээсээ өмнө болохоор өөрийнхөө та Солонгос сурсан, Солонгосын техникийн их сургууль сурсан, дараа нь Версай Францад их сургууль төгссөн. Дараа нь Америкийн нэгдсэн улсад энэ компанийг байгуулад одоо дэлхийн хамгийн сүүлч үеийн технологийн блокчейн дээр ажиллаж байгаа тийм ээ. Энэ тухайга та компани яагч байгуулсан тухайгаа ярьж өгөөч. За тэгье. Би бол Монгол улсын их сургуулийн эдийн засгийн онлайн ингээд 1-р курсын хагас хүртэл сурж байсан. Тэгээд Бүгднайм Солонгос улсын шинжлэх ухааны технологийн институт буюу KAIST гэдэг сургуульд давхар мэрэгчлэр сурдаг гэсэн юм байна. Эхнийх нь мэрэгчлэл бол математик, гэхдээ би санхүүгийн математикаар илүү мэрэгсэн. Хоёр дахь нь бол яг entrepreneurship тий. Тэрний менежментээр төгссөн. Давхар хоёр дипломтой төгсөөд таны хэлдгээрээ Versailles, тэнд Versailles-ийн сургууль гэдэг Монголоор. Тэнд бол би Eco Innovation Management гэдэг мастер хамгаалаад сурж авах, бас сурсныхаа дараа бол олон улсын эдийн засгийн хөгжлийн байгууллагт policy analyst буюу бодлогын analyst-аар хэсэг ажиллаж байлаа. Тэгээд миний ажиллаж байсан хэсэг гэвэл бизнес эдийн засаг үйлдвэрлэлийн хороо гэж байдаг. Болон боловсруулалт нөлөөтэй яг л бүхэл Европын албаны улсуудын тэргүүлэх компаниуд ороод ирсэн. Тэд нарыг төлөөлж яг хурлууд дээр судаг байсан. Би хамгийн гол оролцсон төслүүд мань бол корпорацийн засаглал, доктортой хөгжил, инновац. Тэгээд хүрэлэн байгаа орчны бодлогоуд дээр хамгийн их оролцдог байсан. Тэгээд яаж хийгээ Америк руу шийдээд ингээд компани байгуулсан? Тийм, тэндээ бодлогын дараа ажиллаа. Миний эзэмсэн мэргэжил маань ер нь бол нөгөө инновац санхүү байсан. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын Нью-Йоркийн Манхэттенд очсон шалтгаан маань л хэрэг л юм л да. Ер нь бол quant analyst-аар ажилладаг юм уу гэдэг анх төлөвлөгөөтэй очсон. Тэгээд очиод байхдаа хүн болгоны л ингээд явдаг зам шиг санагдсан. Ерөөсөө өөр ингээс онцгой юм байхгүй. Мэдээж яг очиод анзаарсан. Яг ямар юунд орох уу, хаана ямар ажил хийх үүгээ хараад байж байхдаа би ч ингээд олон мэрэгжил эзэмшнийг чуугаар өөртөө бас үнэн байх хэрэгтэй. Энэ яг миний өөрийн насан туршдаа амьдралаа зориулсан карьер юм уу байсан уу гэд бодоход тэрэнд яг болцоонуудыг олж харсан л да. Ингээд ойр дотмын миний нэтворктэйгаа хүмүүс маань яг тийм стартап руу зөндөө орсон. Тэд нэр надаас ирээд асуулт асууддаг байх жишээний. Манайх одоо шинэ solution ангиа гаргац энийг яаж тэг зах зээл дээр гаргахгүй, яаж худалдаа болохгүй, яаж profit ашиг хийх үү гэдэг дээр. Тэгээ ийм ингээд тал талаас зөндөө олон эрэлт байсан болохоор би яг урд нь хамт сурж исэн Австрали гаралтай Америк найзтайгаа хамтраад STEEP гэдэг компани болсон юм аа. Тэгээд хамгийн анх бол бид нэр зүгээр emerging market боё те шинээр бий болж байгаа зах зээлүүдэд судалгаа дээрээс нь стратегийн зөвлөгөө өгье гэдэг үгнээс хамгийн анх нисэн байгаа. STEEP гэдэг яа гэвэл юм хэр тал нутаг би энэ өөрөө үүсгэн байгуулагч нь гүйцэтгэх захирлын гэж байгаа. Тэгээд Америкт байгаа Монгол хүн учраас яг үзер brand маягаар л нэрлсэн юм л да тал нутаг. Манай хамтрагч болохоор тал нутагт ингээд юм болгон харагддаг. Гэхдээ тэр бол амьдрахад тийм ч амархан бас газар биш. Харахад илмэгтэй, амьдрахад өөр ухаан хэрэгтэй гэж би танай тийм вебсайтыг харсан. Тэрэн дээр бас тийм залт байсан. Тэгээд тэр гол нь дөнгөж бий болж байгаа шин зах зээлүүд дээр зөвлөгөө өгөх, стратегийн зөвлөгөө компаниуд өгөх. Тэр дотор innovation буюу шинийг санаачилсан тийм чиглэлээр ажиллах гэдэг. Тэгэхээр Монголд юу хий гэж бодож байна нэ? За манай үндсэн үйл ажиллагаа маань бол энгийн консалтинг компаниудаас арай өөр л дөө. Энгийн консалтинг компаниуд бол ерөнхийдөө инженерийн шийдэл авгүй болвол юу статистик дээр тулгуурласан хамгийн эцсийн бүтээгдэхүүн нь бол нэг presentation эсвэл report болоод дууссан байдаг.
А манайх бол хэрэгтэй гэж үзэх юм бол прототайп буюу те ажиллаж байгаа загвар моделийг нь гаргаж өгдөг. Системийн дизайныг нь гаргаж өгдөг. Шийдлийн процессинг хийж өгдөг. Тэгэхээр манай компани хамгийн үндсэн одоо бусдаас ялгарх онцлог гэвэл integrated innovation буюу нийлмэл шинжилгээтэй инновац. Тэрийг одоо энэ ажлыг хийцэн байгаа юм хүмүүс тодорхой компани. Тийм, өмнөх манай төслүүд маань манайхын байнгын манайх чинь одоо үүсээд 2015 онд хамгийн анх үүсгэн байгуулагдчихсан. Тэгээд Америкийн зах зээл бол асар том зах зээл. Аль хэдийнээ бүр байр суурь олсон том компаниуд байна тийм. McKinsey, Deloitte, PwC, Ernst & Young. Бид нартай өрсөлдөж тэднээс клиентийн булааж авах гэдэг бол хэцүү. Тэгэхээр бид нар мэдээж хэрэг network-ороо дамжуулаад хамгийн анхны клиентуудаа олж авсан байна. Тэгэхээр тэд нар маань бол IBM Tokyo, Harvard Tech School, MIT, Stanford D School, тэгээд цаашлаад Barclays Bank гэх мэт тэд нартай хамтарч ажилласан байна. Harvard-та юу хийсэн гинэ? Harvard, MIT, Stanford-та ер нь бол бид нар судалгааны түвшинд ажилладаг, систем дизайн тий. Улсуудын бодлогын хүрээнд ямар хэмжээний систем гаргаж ирэх үү, ямар инженер төл явах вэ? Тэрэн дээр нь дизайны үйлчлүүд бол design thinking тий. Axiomatic design дээр. Тэгэхээр за хоёулаа ингэдэ засаглалын чанарыг өөрчлөхөд тэр блокчейн технологи буюу та бүхний тэр санал тавиад байгаа. Энгийн консалтинг бол нэг нь инженерийн, нөгөө нь дизайны юм ярддаг шүү дээ. Тэгээ та хоёр энийг таанар ингээ энийг нэгтгэхэд таны компани 5-6 он ажилт юм байлээ. Тэгээд ингээ нийлүүлээд тэгээд засаглалыг сайжруулахад жишээбэл одоо сонгуулийг одоо зүгээр гар утснаасаа явуулахад гэх мэтэр энэ дэлхийн энэ хоёулаа технологийн талаас нь ярил л да. Жишээбэл анх интернет гарахад personal computers тавиллоо. Дараа нь компьютерийг ингээд хооронд нь холбогдсон юм search engine буюу интернет руу ороод мэдээлэл авдаг боллоо. Тэ мэ. Тэгээ бид нар бүх мэдээллийн бааз манд компьютер дотроо байлаа шүү дээ. Тэгмэс Microsoft-ийн хоёр дээр өршилцөр байгаад нэг өдөр манай бүх database бүх юмнууд бид нар хаана байгааг мэддэхгүй нэг газар буюу cloud гэдэг үүлэн дээр тавьчлаа шүү дээ. Яг амьдр дээр бол бид хаана мэддэхгүй боловч Америкийн аль нэг найдвартай газар, найдвартай гэдэг маань 2-3 газар запас. Давхар сервер. Давхар серверүүд хадгалдаг. Нэг нь устгадаг, нөгөөх нь байж хаар. Ийм дата центрүүд бий болчихлоо шүү дээ Америк. Ингээ бид нар нэг iCloud гэдэг ийм хоёр дахь шатанд явж исэн чинь өнөөдөр нөгөөдөг чинь ахиад нэг шатанд гараад блокчейн буюу бидний явуулж байгаа мэдээллийг кодлоод тайчлаа шүү дээ. Тэгээ кодлоод бүр өнөөдөр нэг явуулсан мэдээллийг нэг кодтой. Яг тэр мэдээллийг маргааш явуулахад бас нэг кодтой болчиход шүү дээ. Тэгэхээр өдөр нөр болсон учраас. Энэ блокчейн гэж технологи яагаад хэмжих хул юм бэ гэдгийг та манай үзэгчдээ ярьж өгөөч. За тэлгүй яах вэ? Аа бас дахиад ярьсан манай энэ бол хамгийн манай сүүлийн проект болж орж ирж байгаа л да блокчейн ялтчгүй тэнд нөгөө технологийн салбарт ажиллаж байгаа компани учраас бүх трендүүдэд харж явах хэрэгтэй, инновац мэдчих хэрэгтэй тий. Аа тэгээд тэрийг нөгөө emerging economy буюу хөгжиж байгаа эдийн засгуудад буулгахад шууд хүчээр одоо тропикийн ургамлыг Монголд авчираад суулгах гэдэг бол боломжгүй шүү дээ тий. Хөрсийн яаж бүлдэхүү гэх мэт юм. Тэгэхээр энэ бол эхний шатндаа явж байгаа Монгол нэвтрүүлгээд. Аа блокчейн технологийн хувьд ярих юм бол яагаад хувьсгалж юм гэхээр далаа цүрэгээрээ интернет та түрүүн ярьлаа. Бидний амьдралыг яаж өөрчилсөн юм лээ те. E-commerce гэдэг юм гарч ирээ. Одоо Америкт их дэлгүүрүүд хаалгаа барьж эхэлсэн байна. Хүмүүс очихоо болсон те. Тэгэхээр тийм зардал өндөртэй олон үе шаттай аймаг интернет өөрчилж чадсан шиг блокчейн бол дараагийн амьсгал нь болоод ороод ирлээ. Тэгээд тайлбарлахад бол ерөнхийдөө хоёр үндсэн гол санааг нэгтгэсэн технологи байна. Эхнийх нь бол distributed ledger system буюу тархалттай бүртгэлийн систем гэж байгаа. Та дөрөв ярьсан те. Cloud дээр бидний бүх дата байна. Тэр болохоор нэг газар төвлөрсөн байгаа. Аа. Тэгэхээр тэрийг хакердах ч юм уу эсвэл тэр дотор байгаа мэдээллийг өөрчлөх боломж нь хамгийн ойрхон өндөр байгаа байхгүй юу? Нэг газар байгаа тийшээ ороход л боломж нь байна. Аа хэрэг тэрийг дэлхийн даяар тархаачхаар хүн болгон тэр үнний source гэдэг нэрийг өөртөө аваад үлдсэн учраас тэр болгоныг өөрчилж хакерснаа гэх юм бол өнөөдөр Google-ийн супер компьютероос дөө дахин хурдтай компьютертэй байж ич хакердах боломж нь гарч ирж байгаа. Тэгэхээр нэгдүгээр хамгийн аюулгүй. Хоёрдугаар юу байна? Distributed ledger system гэдэг маань ингээд hash algorithm гэдэг юмараа ажилладаг. Hash algorithm яа гэхээр нийт чигийн математикийн функц байгаа. Тэр нь дурын мэдээллийг одоо Монгол улсын үндсэн хууль 108 бот байсан ч өгөө бол зүгээр миний төрсэн онсоор гэдгийн тоо байхад оруулаад гаргахад яг адилхан 256 битийн хэмжээтэй encrypted code болгоод гараад ирчин тий.
А тэрнэр та түрүү хэлсэн өнөөдөр явуулах маргааш болох шал өөр код гарчиж байгаа учраас юниктэй онцгой. Тэгэхээр тэр нь болон дахин давтагдаж шүү. Аюулгүй бөгөөд дэлхийд даяар тархсан тэр блок гэж нэрлэгдэж байгаа одоо CPU. Тэднэр дээр бүртгэгдээд автсан байна. Тэднэр нь хоорондоо гинжин хэлхээ үүсгээд явчихж байна. CPU гэдэг маань юу гэсэн үг лээ? Урд нь нөгөө control processing unit гэж байна. Тий, control processing unit. Тэгэд энэ урд нь байсан шүү дээ. Урд нь байсан байлгүй яг IP гэж байдаг тий. Address тэрүүгээр хакердах боломжтой. CPU-г хакердахын тулд тэрнээс бараг 100 дахин илүү хэмжээний чадамж чадвар хэрэгтэй байна. IPU гэ. IP гэдэг IP address гэдэг үг шүү дээ. Тий. Тэр биш CPU болж байгаа. Internet protocol. Internet protocol. Protocol буюу компьютер болгон дээр өөрийн internet protocol байгаа тий. Одоо манайд хүмүүс сэтгэлээ бичгэд бол яаж байгаа ш доотлолт нь IP гэдэг ингээ код гарчиж байгаа. Тэр бол unique зөвхөн таны компьютерийн зөвхөн миний компьютерийн өөр номерт. А энүүгээр дамждаг байсныг одоо яаж байгааг нэ? CPU руу шилжүүлж байна гэсэн утгатай. Аа, control process unit руу тий. Тэр CPU нь хана үү? CPU нь одоо нэг hardware л гэсэн үг л дээ. Машинууд тэр mining машинууд гэдэг байгаа шүү дээ. Бид нар ч яг тэр CPU дээр л ажиллаж байна гэсэн үг. За, ямар машиныг mining машин гинэ? Mining машин гэдэг нь болохоор юу юм да? Өндөр чадвартай ийм CPU-нууд гэсэн үг. Тэд нар майнинг одоо бид дахиад тэр нэр яриа л да. Хүмүүс энийг алчрыг олборлт юм уу гэд гайхдаг. Энэ нь бол ерөнхийдөө ингээд өндөр процессын чадвартай процессорууд гэсэн үг л дээ. Бид нар маань ингээд хооронд уралдаж байдаг тухайн математикийн бодлогыг бодоод хаш алгоритм гэдэгтэй би дахиад одоо нонс гэж цаашаа илүү техник юм ярих гэдэг. Тэрийг бодож олохын тулд ингээд хооронд уралдаж байгаад хамгийн түрүүн тэгээ хамгийн efficient бодлыг гаргасан нөгөө шагналын биткойн юм уу одоо тэр гарч ирээд а крипто валютад болж таарад байна л та сүүлийн үед тийм. Тэгэхээр компьютерийн энэ процессинг юнит гэж байна. Энэ тэсай ер алгоритмар алгоритм гэдэг маань тодорхой юмыг кодлоод тодорхой зүгээр функцийн өөрчлөлтийг дагуулад ерөнхийдөө юу зарчмыг харж байгаа тэр чинь энгийн функц янз бүрийн слэш гэж ядг бас тийм функцүүд ямар ч байлаа гэсэн альва нэгэн процессын хөдөлгөөнийх нь зарчмыг математикаар илэрхийлчихэж байна шүү дээ. Тэгээ кодоор илэрхийсэн бид нар хаш алгоритм гэдэг юм тийм үү? Хаш гэдэг чинь өөрөө кодлох гэсэн санаа шүү дээ. Үг нь бол дарж аваад хашлаад оруулаад гэдэг утга тийм. Тийм учраас тэр нэг номерөөр тэмдэглэдэг бас тийм компьютер дээ. Тэгээд юу мэдээллийг 256 биттэй мэдээлэл болгоо тийм ямар ч мэдээлэл жишээ та түрүү ярьж байна шүү. Одоо үндсэн хуулийг бүх документүүдийг хийгээд нэг 256-аар цойлчихж шүү дээ. Тэгж байна. Тэгээд тэрийг ингээд нэгэд 200 тэр манай үндсэн хуулийн бүх баримт гараад ирнэ. Яг энэ байдлаар. Гэхдээ би тэр кодыг хараад үндсэн хууль байх юм ч мэдэхгүй. Тийм. Үндсэн хуулийн хараад буцах боломжгүй. Тийм зүгээр энэ аяга гэдэг үгийн кодлоо явуулах бас 256 үг. Гэхдээ яг энэ үгээрээ. Тийм. Тэр түрүү та ярьж шүү дээ. Тэр нөгөө distributors ledgers distributed ledger system гэдэг нь ledger гэдэг нь бүртгэл гэсэн үг шүү дээ. Тэгэхээр би энийг аяга гэж танд руу явуулах та кодор явуулчихсан шүү дээ. Но миний бүртгэл дээр тэр код чи яг ингэ дээ би трийгээ задлаад үүсгэ аяга гараад ирнэ. Юу аяга гэж явуул. Дорж гэдэг юу ч хамаагүй. Кодол танд руу явуул. Тан дээр очиход яг тэр кодороо бас аяга гараад ирнэ. Гэхдээ хөндлөнгийн хин ч аяга гэж мэдэхгүй. Тийм зөвхөн код гэдэг нэг код л. Тийм учраас энэ рүү ороод ингээд хакердаад юм уу энэ аягийг явуулсан гэж мэдхийн тулд тэр Google-ийн тэр том компьютерт л байхгүй бол зүгээр ч жижиг хүн ганц хакер дийлэхгүй гэж хэлж дээ. Тэгэхээр ерөнхийдөө тэр бүртгэл гээд байгаа юм маань ингээд та түрүү хэлээ тэ аягдаг юм код нөрлө над руу кодо явуулаа би ингээд дэлхийгээр тархсан тэр блок гээд байгаа. Тэгэд тэр чинь гинжин хэлхээ үүсгэж байгаа учраас блокчейн болоод явчихжээ штэ. Тэр нь ингээд тархахад 10 минут шаардлагатай байдаг. А тэр хооронд амжиж хакердах боломж нь байгаа. А гэхдээ тэрийг хакердахын тулд одоогийн байгаа Google-с 100 дахин их буюу одоо дараагийн квант компьютерууд гарч иржээж хакерна гэж байгаа. А гэхдээ тэрэн дээр дараагийн одоо блокчейн маань хөгжөөд дараагийн одоо IoT буюу те Tangle гэд гараад ирсэн. Тэр нь болохоор quantum computer гарч ирсэн ч хакердах боломжгүй. Системийн сайжруулалт явцсан байна гэсэн үг. Олон нь шүү дээ энэ сайхан гоё сонь нэрүүд хурдны цаана юу байв гэхээр. Одоо болтол бидний айж төгшөөж ирсэн нөгөө мэдээлэл алдах, хувь хүний нууцд халдах юмыг бид арилгаж эхэлж байна. Яг үнэ. Үнэн дээ. За тэгээд за одоо хоёлаа буцаа юу руу гарая. За ингээд эн чинь одоо яг амьдрал дээр яг яаж буух гэдэг юм бэ? Юунд хэрэгтэй практик талаас нь ярил л да. Тэлв яах вэ? Анх үүссэн санаа нь одоо нөгөө технологи гэдэг юм чинь мэдээж философиос гарч ийн тэ. Энэ нь бол нөгөө хоёр хүн хоорондоо нийгмийн харилцаанд орох гурав дахь хүн зохицуулагчаар байгаад бид нэр зөндөө утцсан байна л да. Төв банк, засгийн газар, шүүх харилцаа юу гэдэг юм тэ. А тэрийг алга болгоё. Хоёр хүн хоорондоо шууд үнэн үнэнэ
авчаад peer to peer гэдэг систем маань би болгоч ий тээ. Одоо бид нэр бүх source та дөрөвөлсөн төвлөрсөн нэг газар тавих юм бол тэнд ингээд тэр хүнийг авлиглаар яаж игээд тэнд байгаа датаг өөрчлөх юм уу тээ. Тим буруу мотивацууд нь их үүсэт идэм байнал та. Одоо гүндэрлэхний түүхэнд харахаар засгийн газрууд шинэ одоо emerging эдийн засгийг харахаар ердөөсөө ойролцоо байгаа юм. Манай засгийн газар бүгд хил хавхуулт идэгдсэн. Ягаад тэгэхээр 3 дахь тэр нөгөө төвлөрсөн системээр контролдод байж тээ. Аа ингэ тайлбарлая. Одоо 2 санихгүй хүн хийгээд 8 хийгээх юм бол нөгөө хүн чинь та яг та гэдэг чинь аль юм бэ гэхээр айдыг үзүүлээч гэж байгаа. Тэг үнэнлэхээ нөгөө хүн үнэнлэхээ үзүүлж. Энэ бол төрийн баталгаа өгж байгаа 3 дахь хэсэг. Би 2-оос гадна төр гэдэг институт энэ гэрэлмаа бол гэрэлмаа юм а гэсэн бичиг байна шүү. Тэгэхээр би трийг хараад аа энэ гэрэлмаа муу юм бай гэж байгаа байхгүй. Өөрөө намайг хараад аа энэ жаргал сайхан юм бай гэж. Тэгээ хоёулаа яриа хийж шүү. Тэгэхээр би яг би мөн гэдгийг бид нэр одоо хоёулаа 3 дахь хүнээс авахгүйгээр шууд хоорондоо харилцах боломж нэмэгдсээр энэ транзакшн гэж энэ үйлдэл хийх хуцаа маш богинохон болчихлоо тийм нэмэлт зардал нь тэгээ хил хязгааргүй болчихлоо цаг хугацаагүй болчихлоо чивэл манад ингэж байгаа шүү чи гэм тэр хийгээгүй юм бол баталгаа өгдөр гэж цагдаагийн очив бичиг авч байгаа чи бол гэм тэр хэрэгтэй биш тэр нь 3 сарын хүчинтэй хуучин юм биш одоо хараа өөр болсон 3 сарын дараа дахиад гэм тэр хэрэгтэй болчих потенциал нь тийм дахиад очивол нөгөөдхөө proof гэдэг юм аа эсвэл нөгөө нэг заавал баталгаажуулсан байх хэрэгтэй гэдэг. Аа. Одоо юугаар нотариус яа. Нотариат. Тийм, нотариат болох нь шээ одоо энэ. Тэгэхээр аа, дэлхийн нийтээр ер нь хэрэглээд эхэлсэн хамгийн нэгдүгээр одоо биткойныг ярил л да хүмүүс. Биткойн, крипто валю, блокчейн гэхэр ингээд ялгаж салгаж ойлгохгүй байна. Тэрэн дээр би жоохон тодруулга өгье. Блокчейн гэдэг бол Tron distributed ledger system буюу тархалттай бүртгэлийн систем, хаш алгоритм хоёр дээр тулгуурласан юм. System байгаа шинэ технологи тийм дэд бүтэц structure тийм хамгийн их нууцтай баталгаатай итгэж болох дэд бүтэц технологи болсон. Тэрийг блокчейн гэж нэрлэж байна. А тэрэн дээр гарч ирсэн нэг бүтээгдэхүүн нь болохоор биткойн. Биткойн хэрэглээ баггүй юу? А тэгээд тэр хэрэглээ нь одоо хамгийн амжилттай яваад нийгэмд тархсан байгаа. Санхүүгийн сектор руу хамгийн түрүүнд орсон л байна л да. Тэгэхээр тэрийг хүмүүс жоохон салгаж ойлгох хэрэгтэй. Тийм. Тэгээд өчтөр ихэд тэр Crypto Nation өнгөрсөн 7 хоногт болоод хагас сайн өдөр болоод өнгөрсөн. Тэн дээр бол нөгөө улс төрчд маань ирээд энийг ашиглах ёстой юм аа гэхээр зарим хүмүүс жоохон буруу ойлголттой байна тий. Оо энэ сайд дарган биткойныг дэмжиж байгаа юм шүү. Тэр биш ээ. Яг үндсэн суурь технологи нь бидэнд ч хэрэгтэй юм аа гэдгийг ойлгосон учраас дэмжиж байгаа болохоос биткойныг хийцгээ гэж уриалгаагүй байгаа. Тэгээд манай компани байр суурь гэсэн яг тийм байгаа байхгүй. Блокчейн гэдэг бол томоо маш нууцлалттай хүн болгонд орж болох тийм мундаг юм. Технологи дэд бүтц бий болчлоо гэдгийг ярьж. Тэр дэд бүтцийг ашиглаж яагаад замдаар ирэх юм бол нэг автобус ороод ирж байгаа нь биткойн л юм шүү дээ. Тэгэхээр тэрний жишээ нь биткойноос гадна 130,000 автобус машин явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол тустай яриа. Та бүхэн нэгэн тийм дэд бүтцийг ярьж байгаа учраас өнөөдөр манай нийгэмд хэрэгцээнийхэн талаас нь ярил л дээ. Жишээбэл тендер зарлаа гэж бодъё. Эсвэл бол сонгууль явуулаа гэж бодъё. Энэ дээр та энэ блокчейнийг аваад ашиглавал яаж ашиглах вэ? Тийм. Ийм жишээ улс орнуудад аль хэдийн хэрэгжээд эхэлсэн байна л да. Эстон гэхэд 1996 оноос хойш захим засал гэдэг шилжээд орсон. А гэхдээ замдаа хакерд болсон. Яагаад тэгэхээр бүгдээрээ төвлөрсөн нэг дата системтэй байсан учраас. А тэгээд яах вэ хэдүүлээ одоо бүхэл бүтэн улсаар хакерд боллоо гэж байж тал 2008 оноос блокчейн технологи гараад ирэнгүүт энэ замаар л явах ёстой юм байна. Энэ бах юм бол бид нэр өөр хэрэг датаг аваад үлдэх юм байна. Цаашаа манайх блокчейн нэшн болох юм байна гэдэг тэр алсын хараанд ерөнхийлөгчөөс нь гараад одоо бол бүхлээрээ блокчейн нэшн болсон. Тэд нэр юун дээр ашигладаг гэхээр e-governance цахим засаглал тий. Яг түрүүний таны ярьсан сонгуул өгөх эрх татварын буцаалт гэх бүх юм дээр блокчейнийг ашиглаж байгаа байхгүй. Жишээ нь та сая хэлээ сонгуультай бид нар яаж ашиглах юм бэ гэдэг. Хар ярьцэг нүүд гэхэд дотроо бол software суудсан ярьцэг тий. Тухайн компаниасаа тэр бол хакердах боломж нь бас л төвлөрсөн систем байгаа байхгүй. А хэрвээ бид нар блокчейн дээр сонгуул оруулах юм бол миний одоо захим identity гэдэг юм дахин хизээж давтагдахгүй. Миний өгсөн санал хизээж өөрчлөгдөх боломжгүй. Тийм болохоор хамгийн шударга сонгуул явах боломж нь Монголд байгаа. Тэгээ энэ гар утсан дээр хийгээ зохион байгуулч болно тийм ээ. Эстон тэгж шүү. Бололгүй яах вэ? Би Эстон дэч үүсэлдэ. 10 хонд. Аха. Тэгээд 15 хонд. Тэг ингээ харахад яаж юм гэхээр хүмүүс сонгуулаа гар утсаар өгөөд байгаа. Тийм. Тэгвэл
хуурч харах байхгүй гэсэн чинь ямар ч боломж байхгүй шинж. Ямар ч боломж байхгүй тийм. Тэгээд нөгөө сонгуулийн систем байхгүй, хяндаг хүмүүс байхгүй, тэр олон манай хэдэн тэр бүм зардаг. Тийм, тэр мэр чинь байхгүй, ямар ч юм байхгүй, уцаараа гээд. Тэгээд бас хамгийн гол нь тэр уцаснаас 10 дахин өгсөн ч болно гэж. Нөгөө хамгийн сүүлийнх нь авна л гэж байхгүй. Тийм. Тэгэхээр гэхмээр өнөөдөр технологи хөгжиж байгаа орнуудад дэлхий түүхэндээ байгаагүй боломжийг өгөөд нь шүү дээ. Ямар зардалгүйгээр ийм том юм хийнэ гэж тийм. Нэгдүгээр. За хоёрдугаар та түрүү ярьж байгаа нөгөө юу нэ e-governance. Одоо ингээд л өөрсдөө очиод нэг хүнээс өвшөөрөл авах гэж яваад байгаа ямар шаардлага байхгүй болчиход шүү дээ. Яг нь. Тэгэд энэ бүхнийг бас хурцхна гэж. За тэгээд өнөөдөр тантай ярих хамгийн гол зүйл бол энэ блокчейнийг ашигласан давалгаан дотор одоо ингээд Монгол эмэгтэй өөрөө компани Америкуудаа байгуулад олон оронд туслаад мөнгө хийгээд сайхан амьдраад тэгээ Монголд энийг ингээ зөв зохион байгуулъя гэж явж байна тийм ээ. Тэгэхээр Монгол шиг орнд блокчейн бол хөгжлийн асар том боломж өгч байна тийм ээ. Тийм. Энийг ашиглахын тулд бид яах ёстой вэ? За. Бид нар болохоор манай компани зүгээс харсан юм юу вэ гэх юм байгаа байхгүй юу? Монгол улс ингээ хувьсгалын тохироо бүрдэн гэдэг шиг яг ийм технологиг аваад өөрсдөө нийгмээ эдийн засгаа засаглалаа маш үр дүнтэй сайжруулад илүү дутуу гардаг зардалтаасаа хэлдэг тийм сонгуулийн зардал чинь тэрийг танад хэрэгтэй юмнаас зарцуулах боломж нь байна. Нэгдүгээрт. Тэр нь юунаас харагдаж байгаа юм хэрэг Монгол улс жижиг орон. Эстон 1.5 сая хүн амтай. Асар хурдан тэр технологи нэвтрүүлэлт орсон. Монгол 3 сая хүн амтай. Амьдрал нь ирс өрчсөн байлээ Эстон. Тэр орол засгийн газрын жижиг болоод хахуулалга болчихсон. Тийм хахуулыг олгуулж чадсан. Аливаа нэг төрлийн ажилтнтай нүүр тулж уулз гар барихгүй юм бол эсвэл дэвэрлдэж явахгүй юм ямар шаардлагагүй болсон бэл. Тэгээд өшөө Эстон тэр бүх байгууллага чиний тухай бүх мэдээлэл авч болж байгаа. Гэхдээ тэрийг яаж хувийнхаа нууцыг хамгаалсан бэ гэвэл би намайг хин асуусан бэ гэдгийг буцаагаад авах мэдэх хэрэгтэй болмогц. Мэдээж хэрэг. Тэгээд нэг хүн ярьсан байгаа. Нэг газар намайг яг энэ газараас та 3 удаа шалгаад байгаа юм байна гэж имэйл явуулсан байна. Сүүлд нь бид нар шалгаагүй л байна даа гэж үздэг. А тийм байна. Манай ийм ажилтны шалгасан байна гэсэн найз бүсгүй нь байсан гэж. Тэгээд тэр хоёр шалцсан байна. Тийм. Яг тэрүүн шиг одоо бид цахим ертөнцийн энэ өгөөжийг хамгийн ухаалгаар Америкууд бодож амжихгүйгээр тийм Америкч дэндүү том дэд зүсчээр сурлан шилжиж чадахгүй шүү дээ. Удаан байхгүй. Жижиг учраас өөрт нь өлегтэй байгаагүй учраас хараах гад нь шүү дээ. Тийм бас нэг даваа тал нь би ингэж одоо Монгол улс жижиг ч юм уу ингээд дөнгөж хөгжиж байгаа орн гэх мэт эднэрийн хүмүүс айгуу тийм сул тал гэж хардаг байхгүй их тохиолдол. А бид нар тийм манай компани зүгээс хараад байгаа юм уу гэхээр ширээгээ эргүүлээ тараач яар хүн зөв өөрчлөлт хэм бол эн чи яг үнэндээ даваа тал. Яа тэгэхээр бид нар инновац дэ стартапуудтай ажилладаг хүмүүс нэг ийм гэдэг аахгүй fail fast and cheap тий туршилт хийж байгаа бол хямдхнаар маш богино хугацаанд үзээд алт а тэгээд болохгүй байх юм бол pivoting дараагийн алхамдаа орооч шинэ структурт ор тэгэхээр Монголд яг тэр тохирол бүрдсэн байгаа а тэгээд нөгөө талаасаа хэрвээ энэ блокчейн технологи нийгэмдээ оруулна гэд хятад ч юм уу орс хэлсэн бол бусад нөгөө нэг их баригч том орнууд маань дэлхийд нөлөө бүхий том эдийн засгийн орнууд маань ингээд замд хийх маягаар хүлээж авах боломжтой байгаа хгүй. А гэтэл Монгол бид нар хиймээр байна гэх юм бол жишээ нь Америкийн цахиурын өндөгөөс туслах төсөлмж нь бол замд хийлгэж харахгүйгээр өө эднэрт туслая тий. Манайд орж ирээд технологиг мань аваад яв. Бид нар өөр яаж туслах уу гэдэг үүднээс хандж байгаа. Тий. Тэгэхээр энэний цаана бас бид нар тусламж гуугаад авахаасаа гадна ямар боломж үү гэхээр одоо бид нар ихтэй сургуулийнхаа хүүхдүүдэд энийг харваагаас нь заагаад өгчихвөл эднэр дэлхий уруу мэдээлэлээ экспортлох асар том боломж гараад ирдэ. Жижиг ахаа жижигхэн хурдан туршиж болно. Нөгөө хурдан алдаа болногоо fail юу лээ? Fail fast and cheap гэж нэ, хурдан унаад алдаагаа ягаад засаад явчих. Тэгэхээр Монгол улсын хөгжилд энэ 21-р зууны үеийг хинт хизээж хурдан мөн байгаагүй агуу их боломж өглөө. Энийг аваач хэл гэж хэлж байгаа юм биш. Яг үнэ. Тэгэхээр та түрүү хэлээ. Манай зүгээс яг тийм white paper гэж хэлдэг тийм. Ерөнхийдөө Монгол улсыг энэ блокчейн технологиг ашиглаад цаашдаа хаашаа явах тэр зөвхөн ихний санаа тийм. Ийм vision-уудын 3 phase-аар гаргаад өгсөн байна л да. Богино хугацаанд, дунд хугацаанд, урт хугацаанд гэхдээ одоохондоо олон нийтэд гаргаж үзүүлээгөө арай төвлөлтөр болоог очроос тэрэн дээр яг хуу таны ярьсан бүх юм орсон байгаа. Боловсролын салбар, мөнгөний бодлого тийм. Хууль эрх зүйн орчин гэдэг энэ дээр яг ямар алхмаар явах ёстой юм бэ гэхээр тэр боловсрлыг бол бид нар хамгийн чухал гэж харж байгаа. Яа тэгэхээр манай эдийн засагч нь 30% тий commodity буюу цөөх хийдэр тулгуурсан эдийн засаг. Одоо улс төрч ирэх аргач маань яриа л эдийн засагч нар эдийн засгээ солонгоруулъя. Diversity тий олон төрөлчлүүлэх хэрэгтэй байна.
зөвхөн түүхий эдээс ч юм уу эсвэл хятадаас хараад баймааргүй байна тийм ээ. Тэгэхээр тэрийг гаргахын тулд одоо мэдээч хэрэг бид нэр байгаа байлгыг ашиглах ёстой, байлгыг бүтээх ёстой. А гэхдээ олсныгоо буцаагаад мэдлэгийн эдийн засаг гэдэг хэрмэгөө оруулах гэж байна. Тэхийн тулд яг үнийг хэлэхэд Америкийн зах зээл дээр манай компани ажиллаж байгаа. Яг блокчейнийг мэддэг software developer ер нь бол асар их эрэлттэй байдаг. Тэгэхээр тэрийг хэрвээ үнэхээр л бид нар crypto nation болохыг хүсэж байгаа юм бол таны хэлсэн шиг боловсруулалтын системдээ оруулаад одоо академи дээр нь бүгдэн дээр нь тий төрөлжүүлсэн сургалтыг нь явуулж чадах юм бол Америкт бид нарыг харж байгаа юм байдаг. angelist.com гэж би. Тэрэн дээр дэлхийн бүх гарааны компаниуд, хөрөнгө оруулагч нар, venture capitalуд ингээд орсон байгаа юм л да. Тэнд хэрвээ хүн ажил хайх юм бол нэг гоё feature буюу харахад remote okay гэдэг юм байдаг. Тэр нь remote okay гэдэг нь заавал тэр Америкт тухайн хотод нь эсвэл Европт нь очиж ажиллах алба байхгүй. Хэрвээ та чадчихвал Монголд өнөөдөр баян үйл хэлөө байна уу, дорндоо байна уу? Америкийн компанид ажиллаад тэр цалингаа ав. Тэгээд Монголдөө амьдар. Интернеттэй холбоотой бол тэрийг захиалгыг гар дээр ирэх практик. За одоо ингээд нэг систем Америкийн нэг компани өөрийнхөө бүх үйлдлийг блокчейн руу нэвтрүүлэх гэж байна. Тэгэхээр тэр operation хийх компани чинь нэг юм аваад боловсруулаад, маркетинг хийгээд, зараад, тэгээ эцсийн хэрэглэгч очоод, хэрэглэгчийн хойноос хөөцөлдөөд нэг юм үнцний хэлхээ явж байгаа шүү. Үнцний хэлхээ болгоны блокчейн руу шилжүүлэх, кодлох гэдэг том ажил гараад ирж байна. Энэ кодыг хийхэд бол нэг заавал хөгжсөн орны хүн байх албагүй, учрыг олдог байх юм болчихно гэж хэлээд байна. Тэгээд тэр код чинь өөрөө тасралтгүй өөрчлөгдөж байгаа учраас энэ өөрчлөгдлөө ч гэсэн ямар зарчмаар явдгийг мэддэг хүн очоод тэрийг бичиж өгнө шүү. Ledger тийм ledger хийний бүртгэлийг хийгээд өгнө. Энийг сургуульд одоо хүүхд сургаад гаргаад ирэхэд хэдэн жил хэрэгтэй вэ? Удахгүй. Яг тэгэхээр энэ чинь 2008 оноос хойш одоо 9 жил боллоо шүү дээ. Уг технологи гарч ирээд сайн олон юм болчихсон. Дэлхийн бүх тэргүүлэх сургуулиуд, Princeton их сургуулийн жишээ нь блокчейний бүхэл бүтэн курс гараад ирсэн байна тийм. Computer science-аар сурдаг оюутнууд нь бол нэг семестртээ авдаг ч юм уу. Тэр нь гэдэг open source. Дурын IT мэрэгжлийн хэрэгэх үсэх юм бол тийшээ ороод сонсоод, сонирхоод сурах боломж нь байна. Тийм онлайн шүү бас. Онлайн бол онлайн. Harvard-ийн зарим хичээл онлайн үнгүй нэгдсэн байдаг шүү. Тэгээ орж одоо ингээ хараад хамгийн сүүлийн үе юмыг авч болохоор хийсэн байна. Тэр үе шиг нь computer science гэж яриад шин. Энд ч үнэндээ бол тийм хэцүү биш юм байлээ шин. Бид нар математик гэдэг юмда сайн. Гэхдээ математик бол хамгийн том мөнгө болдог шинжлэх ухаан юм. А энэ дээр яг тийм логик алгоритм бичдэг маягаар чинь. Тэрийг сайн. Би бол Монголын IT-ийн залуучуудыг чадвартай, чадамжтай гэж хардаг байхгүй. Яа тэгэхээр Солонгос үйж ахт ч гэсэн Европт байхад ч гэсэн Америкт байхад айгүй чанартай сайн инженерүүд гарч ирч чаддаг. Тэгэхээр хэрвээ бид нар үнэхээр л мэдлэгийн эдийн засаг руу crypto nation болё гэж байгаа юм бол биднэрийн бас нэг компаниас гаргаж өгсөн холын зорилтод энэ орсон. Одоо хэрэгжээд явж авах ёстой. Энэ ч үр дүнгээ өгөхөд бол нэг тодорхой хугацаа шаардлагатай шүү дээ. Гэхдээ яг тэрэн дээр нь яг ийм хугацаанд гэж бол бид мэдэхгүй. Яа тэр энэ чинь цоо шин технологи энд хүлээж авах үрсний юу лээ те хэрэгжээд явах. А дээрэс нь бас манай арилжааны банкуд маань орж ирж байна л да. Хувийн секторуд те. Тэд нэр өөрсдөө дотооддоо ап бүрдүүлээд цаашаа нэ засгийн газартаа ч юм уу те дотоод зах зээл нь шинээр бий болж эхэлж байгаа байхгүй. Одоо Монголд тэр өчт болоод өнгөрсөн хурлаас харахад бол тэрийг хийх боловсон хүчин хэрэгтэй. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт боловсруулалт эхлэх ёстой. Мөнгөний бодлогын хүрээнд Монгол банк бол нэлээд нааштай байгаа тийм. Бид нэгийг бол харгалзахгүй. Та нар өөрсдөө ингээд органиклээ. Сая бол бид crypto currency буюу мөнгөний тухай яриад шүү. А эндээс зөвхөн санхүүгийн энэ араа хурдан явж байгаа учраас яриад. Тийм. А гэтэл crypto гэдэг өгчөөрө кодлно гэсэн үг шүү дээ. Cryptograph дээр тулгуурсан тийм. Юмыг ингээд тоон дижитал шилжүүлж яагаад ямар ч мэдээллийг яваад байгааг крипто гэдэг. Цаанаас нь уншихтаа нөгөө код орно задлаж үншин шүү дээ. Тийм одоо компьютер zip unzip гэдэг шиг яваад байгаа шүү. Тийм юм байна. Тэгэхээр энийг эрүүл мэндэд даатгалд тийм үү? Одоо жишээлбэл нөгөө хүүхдийн нэрийн данс гэж байгаа тийм хүүхдийн бүртгэл. Тийм энэ рүү хийх асар их боломж нэгдэж байна гэдгийг одоо та өнөөдөр ингээд хоошин зах зээл би болж байна тийм эрэлт нь би болж байна. Тийм ер нь бол нөгөө Joseph Schumpeter хэлсэн шүү дээ. Бүтээлчээр устгал явагдаж байна. Creative destruction. Тэгээ яг энэ шиг одоо бид нар бүтээлчээр энэ технологи ашиглаад хуучин болж байгаа бүх юм нөгөө нэг
дамартай утас хэрэггүй болсон ш нь өдөр тий. Тэр одоо хүнд өгөхөр уурн хурж байгаа. Яах ч юм бий яг орчих юм шиг тий. Яг ийм боломж бүрдчихлээ. Монголчуудаа сэрья, харья, хөдлөё гэдэг та хэлж байгаа юм. Тий. Мэдээж тулд бас нөгөө би хэлмээр байна. Төвшин төвшөндөө зөв мэдээлэл олж авах хэрэгтэй. Яг одоо миний ирээд 7 хоноллоо л да Монголд харахад ингээд сэтгэл нь байна мэдээ тий. Энд чинь хүнд хэрэгтэй байна. Монголын ард хүмүүс тэнийг биш байгаа хгүй. Энийг ашиглаа бид нэр амьдралаа сайжруулж байгаа юм байна тий. Ахуулаа зогсоо. Тий бүх ингээд гол тулгамдаад байгаа асуудалтай толгооны өвчнөөсөө салчих юм шиг байна. А гэхдээ яаж хийх үү гэдэг дээрээ жоохон толгоо нэргээд байна. Тэрэн дээрээ төвшин төвшөндөө зөв мэдээлэл авах хэрэгтэй. Засгийн эрх баригч нарын ч гэсэн дээ. Мэдэх хэрэгтэй байна гэсэн. Корпорациуд нь гэсэн энгийн эрхтэн ч гэсэн дээ үүрт авах хэрэгтэй. Тэрэндээ манай компани зүгээс яг тийм мэдээллүүдийг оруулах гэж төлөвлөд ажил болгоо явж байна. Тэгээ оны дараа бол орчих байх. Манай компани вебсайт дээр ороход бүх тайлбарыг нь хийгээд өгчнө. Step STEPPE.IN Step гэж бичдэг тийм .com IN YIN Яг IN гэсэн мээр нөө нодинэшн индиач биш. Одоо сүүлийн үед юм одоо тренд юм да технологийн салбарт Amazon.AWS гэхтэй яг нэг хийж байгаа юм уу гэсэн. Тэр шинэ юу гараад байна. Шинэ одоо зөвхөн .com.mn биш болчиход байна. Тэгээ манайх яасан гэхээр step гэдгийг Америкт бүртгүүл гэсэн зайл эзэн авцсан. Тэгэхээр step in гэж яг үгэн тоглоом. Ингээд хэрэг давхар питэ харахгүй болвол ингээд step in алхаад орё хий гэдэг тийм давхар болохоор алхаад орчин ч гэсэн юм уу step in гэдэг давхар юм байна. Монгол улс step in болтугай. Монгол улс энэ сайхан боломжийг хараад энийг нь олж хараад ажиллаа эхэлсэн хүүхдүүдээрээ дамжуулаад эднэрээс сураад өөрчлөх болтугай. Ягаад гэвэл энэ одоо бид нарын нийгэмд шийдэж чадах байгаа бүх асуудлыг хүнээс хамаарлалгүй болох технологи ороод иржээ гэж. Тэгэхээр нөгөө соёлын үрийг тарина гэж 20-р онд ярьж ирсэн гэдэг шиг. Мэдлэгийн эдийн засгийн соёлын үрийг ингээд тарьж ирсэнд талархаж байна. Ийм их хүчтэй та бүхэн та нар ингээд ихтэй явж байгаа дахна их баяртай байна. Олон залуучууд энэ нэвтрүүлгийг хараад агна гэж бодож байна. Танд таны хамтран ажиллаж байгаа бүх нөхцөлүүдэд бас Болбаатар гэж залуу та нартай ажиллаж байгаа юм байна. Манай бизнес хөгжсөн захирал. Тэгээ би Болбаатартай гэж бас ярина. Нэг даа хүнд амжилт хүсье. Маш их баярлалаа цаг гаргаж болцсонд. Баярлалаа. За хүн төзөгчтэй өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Америкт бүрхэлтэй step in буюу crypto cordless nation гэсэн үндэсийг бий болгоё гэж зорж яваа. Залуу бүсгүй гэрэлмээ оролцлоо. Хөөрлөө.